Андуудаа. Мань чи ээж болох нь. Миний хоолой гүнж биш ч гэсэн би дотроо ямар бяцхан гүнж байгааг та нар миний эхлэлийн видеоноос харж болно. Ингээд надтай хамт миний бичлэгтэй хамт байгаарай. Баярлалаа. А чи зайрмаг юм уу, яг юу юм? Кейк юу юм бэ? Ямар юм бэ? Зайрмаг байна. Зайрмаг аа. Аймар сонин амттай. Би амар эрсдэлээ бодоо. Тэгээд нэгийг авлаа. Бас Ингээ тий. Шарчихсан халуун юм байгаа штэ. Аа. Ага хад дотор хүүхдүүд на чи идэд үз дээ. Нээрээ тийм байж тээ, тий. Тий, ингээд энэ ингээ халуун хатуу мөртлөө дотроо хүйтэн хатуу байхаар чи аймар эвгүй байгаа зү. Гэхдээ сонирхолтой л. Нэг муухай юм бол авлаа тий. Надад л анх идэх муухай л. За бид хоёр хараа ийм хоол жампун захиалсан чинь бүр майр их ирээд хоёр хүнийх гинэ. Ингээд тансуугтай сет 35 мянга. Хэр энэ хараа сэтгэл. Японд нэг аймар халуун ногоотой биш юм гинэ. Надад бол жоохон халуун ногоотой санагдчихэв. За саяны хоолны газар үнэгүй зайрмаг өгдөг юм байна. Юу гэж байна хоёр чамдах вэ? Үнэ. Тэгээ бас саяны хоолны газар үнэгүй өөрсдөө юугаа яад юм бэ? Өө арай арай. Одоо сайн хатахгүй. Таван золсон. Би одоо бүр нүрээрээ идсэн юм хайшаа. Үнэгүй бас өндөг шарж идэж болд юм байна. Бид хоёр угаас нэг өндөг шарж идмээр санагдсангүй те. Угаас нэг жажамян аваагүй юм чинь. Өндөг зохицохгүй юм шиг байна. Жапон. Жапонд өндөг. Аа. Ямар гоё юм бэ. За ингээд тулип тарьсан байна. Манай готынхон. Маргааш одоо сүүлийн өдөр эднэр нь ингээ унана. Ингээд тэр чигээрээ сакура. Замын цаана тийшээ бас ингээд сакура үргэлжлэж байгаа. Тэгэхэд энэ хүн зарим гэдэг. 예뻐 예뻐. Би цэцэг шиг байна. Чи над цэцгээс гоё. Миний цэцэг миний сүрэнд татчих. Яа. Амаа ирсэнсээ сакура одож байна шүү дээ. Яа. Яа. Хүн төрөн. Тэ. Хөөрхөн төрөн гэдэг. Аа. Хөөрхөн мөртлөө төгс төрнө гэдэг нэрээ. Ялтай. Үнэндээ одоо Энэ хөв би сая нэг жампун идэж чадахгүй саяхан зүгээр баахан л ам хамраараа асгаж зутгаж байгаа. Би одоо буцаж чадахгүй юм да. Яа. Энэ юу вэ? За зураг аваад өгчүүл өгчөө. Аа. Бичлэг хийж байгаа эндээс эсэс ихэд авцаа. Солиороод байгаач. А тэгвэл бичлэг хийж ирсэн чинь. Би гоё гармаарх ингэ ингэж ингэх гэсэн юм болоо. Ингэж ингэх гэсэн юм болоо. Гадуур гарсан ямар байна? Цэцэг гарсан тэр байна. Гоё энэ. Ойр гэрээсээ гараагүй. Гоё энэ. Одоо ийм гоё эд юм. Хойд кофе авч өгсөн гэсэн. Би кофе авч өгөө. Би баахан Максим ууцаа. Зайлаач. Энэний хажууд ингэж авах юм шиг байна би. Оо наа чи гоё шүү. Гоё нэгээрээ баахан охидууд байж харагдаа. Жампуны газар байсан хүүхэн шиг ирээ. За явъя. Одоо болио зөндөө явдаад ядарчлаа. Одоо болио, одоо харьёо. Нүүдэл чи хийн суух юм. Чи таалдаа чавах юм уу? Өнөөдөр чинь хайраар бэлтгэсэн өдөр яа. Тэгээд цаашаа андаа хоёр хос бай. Нэг цаалаа. Чамайг авч байгаа юм шиг байв да. Оо! Ганцаарч хүн байж тээ. Нөгөө хүн яаж юм бэ? Нөгөө хүн нь алцганаад бичлэгийг алга болчих юм уу? Хайраагаа хүлээгээл сууж штэ.. Хажуу суучихаа хараа ядраад байна. 그 아저씨 중된 아저씨. Ядраад тий. Хажуу суучих хараа. Сайн байцгаана уу? Сайн уу. You and babe. You and babe. Сонин сайхан babe. Тайван чамаа. Тайван даа. А болох ч байгаа. Сэтгэл ямар байна даа? Гоё даа. Йоо сая эмнэлэгтээ үзүүлчихэд жирэмсэн байна гэнэ. Йоо. Гурван тестээр үзээ дандаа 2 2 зураас гарч ирсэн байхгүй юу? Тэгсэн чинь манай хүүхэд одоо цааш зургийг нь харуулах уу? Ийм жоохон байгаа. Ийм жаахан нэг цэг байгаа. Йоо, Ива сая баярлаа баярлаа гэж чат чи бүр яг уйлах чи. Юунд нь надад баярлах вэ? Йоо, яг уйлах нь. Одоо ингээл ажилдаа орно ч уураад байх юм. Гэртээ очиж сах унтахгүй юу? Унтмаар хатчих. Одоо ингээ маматайгаа мэдсэн эхний өдөр өчигдөр Ива надад орой хоол хийж өгөөд шөлтэй хоол идмээр байна гэсэн хоол хийж өнөөдөр гадаадас ороод Ива бас орой надад шөлтэй хоол хийж өгнө гэсэн банштай шөл. Тэгээд ингээд нөгөө нэг эхний 3 сар жоохон ийм аюултай байдаг болохоор хүн амьтанд нэг хэлээд хэрэггүй, эхлээд бие бодох хэрэгтэй гээд эмч. Тэгээ Солонгост бас тэгдэг юм байна. Нөгөө нэг Монгол шиг ингээд жоохон нууж байгаад яг тогтоод ингэхээр нь хэлээрэй гэт тэгдэг юм байна. Тэгээд өчигдөр эмч тэгсэн болохоор би чинь бүр гараа шууд ээждээ хэлмээр санагдаад исэн байхгүй юу. Тэгээд ингээд сонин л байд юм байна. Сайн жоохон уйлах гээд юм байна. Бодохоор сайн иж байж чадах болов уу нэ тэр гэд. Тэгээд бие бодоорой гэдгсэн чи Ива намайг яг чи төрсөн хүн шиг одоо ингэж сайхан гам барьж байгаад тэгээд хүүхдээ тогтоогоод хоёулаа гоё аав ээж болно гэд Ива бүр бөөн баяр. За тэгээд энэ бичлэгийг хэзээ оруулах юм мэдэхгүй ч гэсэн та нар маань хамт байгаарай хайрт шүү. Хэнтэй солонгодаа л гэж бодож. Чанга яриарай. Хэнтэй солонгодаа гэж бодож байна даа. Чи хүүхдээ хүүсэг мэдэж байгаа мó? Мэднэ штэ, охин штэ. Охин гэдэг байгаа байхгүй би хүү гэж бодож байгаа. Өө та нар маань нээрээ юу вэ гэж бодож иж магадгүй. Бид хоёр харин маматай болчихлоо. Тэр юм хөөрхөн юм бэ? Одоо манай Ива чи аав болно гэдгээ сонссноос хойш хүний хүүхдээ аягүй хөөрхөн харагддаг болсон. Сая бүр хүний хүүхдийн бичлэг хийгээл. Шүд яаж чаддаг юм бэл. Юм шууд аймар анзаарагдаад ингээ хүүхэд юм. Микээ дарчид байгаа юм шүү. Facebook дээр хүүхд Facebook мөх ингээл Instagram ухахаар дандаа ингээл хүүхдийн холбоотой юм гарч ирээл те. Хүүхдийн бичлэг гарч ирээл. Гадуур явхаар ингээл хүүхдүүдийн тоглож моглож байгаа нэг алхаж малхаж байгаа нь харагдаал те. Ингээл ганцаар явж байгаа хүүхдээ салхилуулж байгаа ингээл ээж аавуудыг харагдаж марагдаал. Тэгэл юм байна. Түүнээс биш кинонд гардаг шиг уйлж муйлаа. Тэггүй байна. Санаа зовоод те. Түгшиж мөгшдөг юм л. Би өстой энийхүү уйлах л болсон. Би бол зүгээр Надад ерөөсөө уйлах бодол ч байгаагүй. Зүгээр ингээ баярлах уу балмагдах уу л гэдэг хоёрын хооронд яахаа мэдэхгүй л байсан. Ер нь бол чам ямар байсан? Надад бол тийм ёстой байгаагүй. Ямар ч уйлаагүй. Нэг аймар баярлсан гэхдээ. Чи баярлсан юм уу? Би чам баярлаагүй гэж бодсон шүү. Баярлахгүй байсан би чи аймар гой догдлоод баярлжаа тэгээд юм идэх гарч чадахгүй ингээд шууд ингээд за одоо тийх хэрэгтэй ингэж мөнгө тэр мөнгийг одоо ингэж цогц одоо тэнд ядаж ингээд гоё байр байр Хүү нөгөө Харли Дэвидсон чи явж яваад өгч байгаа юм шүү. Юм гоё дуутай юм бэ. Хүүхдээ суулгаад ингээд дахин да. Аа. Ганцаараа сууштай хоёр хүний суудал байхгүй. Хүүхдтэй суудал гаргана. Зоон шүү чамайг. Тэгээ хүүхэдтэй болчихсон бид хоёр. Тэгээд би ойр нөгөө бичлэг хийхгүй ядраад. Ядраад хичээлдээ яваад Жоохон юу лээ? жоохон сулдаад жоохон хордлогосоо тий. Тэгтээ аймар хордлого өгөөгүй. Тий, сүрт аймар Аймар хордлого өгөөгүй. Жоохон огиод байгаа. Тий. Аймар хордлого мордлого манайх өгөөгүй баярлж байгаа тий. Тэгвэл гэр мөртөө хоол мол хийж идэж чаддаггүй гэсэн чинь дээ үнэрийн энэ байгаа. Тийм хүмүүс чинь аймар хордлого өгөөд гэр орондоо хоол идэж чаддаггүй. Хоолны үнэр авч чаддаггүй. Тэгээ бөөлжөөд аймар турж мурдаг гэсэн. Би бол ерөөс хордлогогүй. Манай хүүхэд намайг ойлгож байгаа шиг байна. Манай ээж угаасаа их иддэг юм чи одоо ингээ хоолыг хорьчихвол бүр үхэл ханхлана гээд. Их иддэггүй шүү дээ миний. Тийм штэ. Манай захирал намайг чи ганцаараа одоо амттай юм аймар их идээд байна уу? Чи одоо ойрд аймар таргалаад байна уу гээд байгаа шүү дээ. Битгий хот. Битгий хот. Тэгээ маматай болсон бид хоёр. Одоо манай маматай яг яаж байгаагаа бичих байхаа тий. Мамагийнхаа одооноос эхлээд Тэгээ чи юу анх ах хүмүүс чи тэр юмынхаа бичиж авч юу тэгс өхөөгүй л хэд юм байлаа. Шинжилгээ орж мороход ингээл шинжилгээ орж явахдаа ингээд эхон яа та ийм үуч одоо энийг хэвээр юм лээ ойлгох хэвээр юм лээ. Яна ямар гоё юу гэх хэвээр юм лээ. Яна гэх хэвээр юм лээ. Яах хэвээр юм лээ. Чи та яах хэвээр юм лээ. Гэл ойлгох гэсэн чинь нэг сонио нулимс гарч өгөхгүй юм. Тэгээд инээх гэхээр бас нэг инээж өгөхгүй. Яах хэвээр юм лээ. Мэн чи ээж болох юм байна. Э гэх хэвээр юм лээ. Яах хэвээр юм лээ. Ибат хэлж үздэг юм уу? Сэтгэлдээ хэлнэ. Яг сэтгэгдлөө. Сэтгэгдлээ. Тэгээ ээж болох нь дээ юм чи. Тэр бол аймар гоё бичлэг хийчихсэн чинь хүүхэд нь дискодод байсан чи уу. Манай хүүхд бүр үнэн диско байгааз. Аймар диско байгааз. Хүний хүүхдүүд хөдөлдөггүй гэсэн шүү дээ 5 сар хүртлээ тийм юм аа. Тэгэхэд манай хүүхд зүгээр л бүр. Тийм. За та. Болон дараагийн 7 хоног чи хамт явж өгөөрэй за. Тэр эмнэлэг рүү. Чонж юу? Манай гэрээс ойрхон байх бол. Үгүй наад юугаа бэлэг үзэх. Аа. Одоо манай хүүхдээ штэ. Эхлээд анх мэдэхдээ ийм байсан. Ийм жижиг цэг байсан. Тэгсэн чи тэр жижиг цэг чи ингээд зүрхний цохилттой болсон юм. Тэнгүүтээ тэр жижиг цэг чи ингээд бүр хари болсон юм. Сүүлдээ нэг ийм болсон юм. Тэгээд тэрний дараа ингээд бүр хүн болсон юм. Хөл гар нь харагдаад. Тэнгүүтээ одоо болохоор бүр дискодод байна энд чинь бүр энэ тархиных нь хэлбэр харагдаад. Энэ ингээ гар. Ингээ хоёр хөлн. Ингээ хоёр хөлн жоохон цаашаа явчих. Тий. Энэ ийм толгой тий. Яг аавынхын толгой. Яг аавынхын толгой. Толгойн хэлбэр хүртэл хибээ байгаа зү тий. Бүр нэг ийм толгойтой хараач. Би яг ийм толгойтой штэ. Одоо харуул даа. Тийм би яг ийм бүхэл ийм бөөрөнхий толгойтой байгаа зү. Ибаа чинь болохоор ийм байхгүй юу? Нэг ийм байхгүй юу? Ийм байхгүй юу? Толгой нь нэг ийм. Тийм нэг ийм. Мега майнд чуруу. Yes. Гэхдээ мега майндаас бас гайгүй. Жижигхэн тийм. Тэгсэн чинь бүр яг аавынхаа толгойн хэлбэртэй адилхан. Тэгээд би энэ хүүхдийг хүү гэж хэлж байгаа. Сонсогдож байна уу шүү дээ. Сонсогдож байгаа. Угс чи бүр наа хүмүүсийн чигтэр. Тэгээд чи сая зүрхнийхэн сонголтсон цохилтыг сонссон чи ямар байсан. Тэр Сонин байгаад би нөгөө нэг төсөөллөөс болохоор эвгүй байгаа. шүү дээ. 23 7 жил нэг гэсэн. Гэтэ одоо энэ хүний 13 7 та нар одоо энэ хүний байрлалыг хараад уус юу гэж бодож байна? Ээж болцчоод ингээд тий. За яах. Уусаа энэ хандаж аймар өчигдөр бүр хавсан бороонд орилж морилоод саагсан. Тэгээ хүүхэд нь өнөөдөр яг л саагүй л байлаа. Сааглаа. Ээж нь саагүй юм чи хүүхэд нь саагүй л шүү дээ. За. Баярлалаа.